Сайн байцгаана уу? За, намайг Баянмөнх гэдэг жүжигчин Хөөмөөч Хумсан цуварч. За, өнөөдөр би та бүхэндээ компаниа танилцуулъя. За, манайх Эрэний Metal World гэдэг төмөрлөг материал буюу төмрийн бүтээгдэхүүний ийм үйлдвэр байгаа. За, дотогшоо оръё хэдүүлээ. За, энэ чинь манай одоо юунууд төмрөөр хийдэг материалууд маань энэ чинь байж байна. За, та бүхэн харж байгаа энэ төмөрлөг энэ хавтангууд байна шүү дээ. Зузаан нингэн одоо олон төрлөөрөө байж байна. Манайхан бол энийг одоо төмөрлөг хавтанг болохоор лист гэж ярьдаг. За, энэ бол зэвэрдэггүй энэ төмөрлөг хавтан байна, бас энэ зэвэрдэггүй. Энэ болохоор нэрж гэж ярьдаг юм байна манайхан. Тэгэхээр энэ бүх төрлийн энэ төмөртэй холбоотой, төмөрлөгтэй холбоотой бүх төрлийн энэ материалууд нь манайд байгаа. А түүхийн энэ материалуудыг та нар авъя гэвэл бас холбогдож авч болно. За, энэ материалаараа бид бүхэн юу хийдэг гэхээр одоо энэ төмрөөр хийж болох энэ цахилгааны одоо жишээ нь самбар хийгээд одоо эхний ээлжинд энэ самбаруудаа хийгээд Монгол руу захиалга аваад одоо явуулж байна. Энэ бол одоо Монгол руу ингээд захиалаад баарны гадна талын ханны хамгаалтанд ингээд зориулж ингэж хийсэн. Энэ бол одоо лазерын машинаараа ингээд таны хүссэн хэмжээгээр нь одоо хүссэн зураг, одоо ямар ч үгүй Монгол онцлогтой зураг байдаг юм уу, тийм ээ? Одоо бүх төрлийн тийм зураг загварыг чинь компьютерт оруулаад тэр лазераар ингээд шууд зүсээд гаргаад ингээд хэвлэчих. Дээрэс нь бол одоо зузаан төмөр, нингэн төмөр, тийм ээ? Одоо арматур төмөр, за барилгын энэ каркас, энэ зузаан том каркас төмөр, манай энэ одоо байгууламжийг барьсан энэ том том энэ зузаан каркас төмөр, төмөртэй холбоотой бүх л төрлийн төмөртэй холбоотой юмнуудыг бол манайхаас бол та бүгдийг асуугаад судлаад авч болно. Манайх та бүхэнд хангалттай нийлүүлэх бүрэн боломжтой гэсэн үг. За, би саяны хэлж байсан лазераар зүсдэг машин маань одоо яг энд харагдаж байна. За, нингэн дийс төмөрөн дээрээ ингээд лазераар ингээд компьютерт зургийг сануулаад тэгээ одоо энэ чинь ингээд шууд ямар хэмжээгээр яаж цоолох уу, яаж зүсэж зурах уу? Одоо ингээд шууд лазераар ингээд зүсээд цэв цэвэрхэн таны хүссэн одоо зургийг чинь ингээд хэмжээгээр чинь ингээд гаргаад ирнэ. Өдөрт бол хичнээн 100 мянгыг гаргах юм бүрэн бололцоотой манай энэ төхөөрөмж бол. За, манай лазераар зүсдэг төхөөрөмжний маань компьютер нь энд байж байна. За, компьютер яг энэ дээр ингээд ямар ямар хэмжээтэй оруулах уу? Одоо энэ жишээ нь ингээд том хэлбэртэй ингээд дөрвөлжин их биенийх нь төмрийг ингээд жижиг жижигүүдийг ингээд бүгдийг сануулаад оруулчих юм бол яг тэр загвараар одоо ингээд цоолоод ингээд зүсчих чинь. Одоо яг нөгөө нэг энэ дээр зүсэж байгаа төмөр хийж байгаа материал. Энэ төмрийг одоо нугална, хэрчинэ, цоолно. Тэгээд одоо бүх л төрлөөр одоо бид бүхэн бол төвийл гэдэг ийм материал бас биш машин оруулах гэж байгаа. Төмрийг бүр товоолгож хийдэг машин оруулж ирэх гэж байгаа. Хүний хүч бол яг энэ машин дээр нингэн төмрөө аваад тавьж өгөхөд үүрэгтэй. За, одоо би энэ чинь ингээд старт дарлаа. Машин минь ажиллаж эхэллээ. Ингээд болоо. Компьютертаа сануулчих юм бол тэгээд яг тэр бүх юмаараа ингээд хэвлээд гаргаад.